Сайн байна уу? Хүзүү мөр нь маш их чилээд байгаа хэрнээ дасгал хийхэд залах нь хүрээд байвал дараах гайхалтай дасгалуудыг суугаа байдлаас хийгээд үзээрэй. Дасгал 1. Суугаа байдлаасаа толгойгоо хойгуураа хагас тойрог эргүүлнэ. Аль болох сайн далайцтай эргүүлээрэй. Дасгал 2. Мөрөөрөө хойшоо болон урагшаа маш сайн том тойргийг эргүүлээд хувийн шар усаа сайтар тараагаарай. Суугаа байдлаасаа нуруугаа мушгия. Аль болох хойшоо сайн хараад мөрөө давуулж ардаа байгаа зүйл рүүгээ сайн харахыг хичээнэ. Нуруугаа сайхан цэхлээд арын мөрийг аль болох сайн эргүүлээрэй. Дөрөв. Нуруугаараа хотоолоо дал руугаа маш сайн бөмбөйнө. Хотоолоо эрүүгээ өргөлөө, дал руугаа маш сайн бөмбөйлөө. Сүүлийн дасгал нурууны хажуугийн сунгалт. Гарыг аль болох хажуу тийшээ сунгаад хавирга хэсгийг маш сайн сунгана. Нуруу хүзүү мөрний өвдөлт гайхалтай багасаж байгааг та мэдрэх болно. Дасгал бүрийг 20-30 удаа хийгээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.